Улаанбаатар трамвай төсөл. Нийслэл Улаанбаатар хотын авто замын түгжирлийг бууруулах, иргэдийн амьдрах орчныг сайжруулж, ая тухтай байдлыг дээшлүүлэх, нийтийн тээврт олон төрөлт тээврийн хэрэгслийг нэвтрүүлэх зорилтын хүрээнд нийслэлийн засаг даргын 2024 оны захирамжаар Улаанбаатар хөнгөн галт тэрэг трамвай төслийг хэрэгжүүлэхээр шийдвэрлсэн. Улаанбаатар трамвай төслийг нийслэлийн 2 чиглэлд хэрэгжүүлнэ. Нэгдүгээр шугамн Зуслангийн бүс Зунжин худалдааны төвөөс Сүхбаатарын талбай хүртэлх чиглэлд баригдах бөгөөд энэ нь 11 км урт 16 зогсоолтой байна. Тус чиглэлд зорчих хугацаа нийт 29 минут байх юм. Хоёрдугаар шугам нь архивын ерөнхий газраас Сүхбаатарын талбай хүртэлх чиглэлд хэрэгжих бөгөөд 15 км урт 23 зогсоолтой байна. Тус чиглэлд нийт 37 минут зорчин. Энэхүү 2 маршрут дагууд нийтдээ 26 км буюу 52 км хос шугам тавигдана. Трамвайн дундаж хурд 30 км/цагаас 70 км/цаг хүртэл хурлах боломжтой. Зорчигчид зогсоолт трамвайг хүлээх хугацаа нь 5 минут байх юм. Энэхүү төсөл хэрэгжснээр авто замын хөдөлгөөний дундаж хурд 25.7% нэмэгдэх тооцоолол гарсан. Хөдлөх бүрэлдэхүүн. Трамвайн 100% цахилгаан эко байгаль дээлтэй тээврийн хэрэгсэл юм. Трамвайн хөдлөх бүрэлдэхүүн нь хөгжлийн бэрхшээлтэй иргэд зорчход тохиромжтой, нам тавцанд зорчигчид тав тухтай зорчих, орчин үеийн нийтийн тээврийн хэрэгсэл төдийгүй хотын өнгө төрхийг шинжилэн сайжруулах, соёлын уламжлалыг шингээх, аялал жуулчлалыг дэмжин хөгжүүлэхэд тодорхой хувь нэмэр оруулдаг. Хөдлөх бүрэлдэхүүн нь хатуу цагийн хуваарийн дагуу зорчдог тул иргэдийн ажил амьдрал сайжрах, мөн ажлын бүтээмж дээшлэхэд эерэг нөлөөтэй. Нэг удаагийн зорчилтонд 230-аас 250 хүний багтаамжтай байх бөгөөд автомашинаас ялгарах орчны бохирдол буурна. Хөдлөх бүрэлдэхүүний лидар радар систем. Трамвайн лидар радар системтэй байна. Лидар радар систем нь лазерын туяг ашиглан орчныг өндөр наривчлалтай 3D зураг болгон хувиргадаг. Ингэснээр трамвайны урд, хажуу, ойр орчмын объектуудыг секундэд олон мянган давтамжтай хэмжилтээр илрүүлдэг. Зорчих хэсэгт хөдөлгөөн оролцож байгаа биетийг мэдэрч шаардлагатай зогсолтыг жолоочийн оролцоогүй хийх болон хөдлөхгүй байх боломжтой. Мөн замын тэмдэг болон гэрэл нөхөөний ажиллагааг мэдэрч жолоодлого хийхэд туслалцаа үзүүлнэ. Энэ нь аюулыг мэдэрч осол гарахаас урьдчилан сэргийлэх, ослоос зайлсхийх боломжтой. Цахилгаан хангамж. Трамвай нэхвчлэн 600-аас 750 вольтын хүчлийн цахилгаанаар ажилладаг. Энэ цахилгаан нь дээд агаарын шугамаас пантограф гэх төхөөрөмжөөр дамжин тээврийн хэрэгсэл рүү өгөгддөг. Трамвайн хөдлөх бүрэлдэхүүн нь тогтмол гүйдлийн 750 вольтын цахилгаан хангамжаар ажиллах бөгөөд энэхүү үзүүлэлтэнд үндэслэн цахилгаан хангамжийн тооцоо төлөвлөлтийг боловсруулсан. Тогтмол гүйдлийн 750 вольтын систем нь олон улсад түгээмэл хэрэглэгддэг дэвшилтэт технологи суурилсан тоног төхөөрөмжүүдтэй нийцдэг бөгөөд манай орны нөхцөл найдвартай, үр ашигтай шийдэл юм. Энэ системийн хүрээнд хувьсах гүйдлийг тогтмол гүйдэлд хувиргах шулуутгагч дэд станцуудыг трассын дагуу байршуулж тэдгээрээс контактын сүлжээг тэжээхээр төлөвлөсөн. Мөн трамвайн регенератив систем буюу тоормослох үед үүссэн кинетик энергийг цахилгаан болон хувиргаж дахин ашиглан эрчим хүч хэмнэх давуу талтай. Дохиолол холбоо. Трамвайн холбооны систем нь трамвай ба удирдлагын төв хооронд тасралтгүй мэдээлэл дамжуулах, жолооч болон хяналтын төв хооронд дуудлага өгөгдөл дамжуулах, трамвайн байрлал, хурд, зорчигчдын мэдээллийг GPS болон утасгүй сүлжээгээр шууд дамжуулах давуу талтай. Дохиоллын систем нь трамвайны хөдөлгөөнийг зохицуулж, замын уулзвар болон автомашины урсгалтай уялддаг. Трамвай уулзвар тойрдох үед гэрлэн дохио өөрчлөгдөж, трамвайн ногоон гэрлээр давуу эрхтэй хөдөлгөөнд оролцдог систем дэлхийд дахнаар хөгжиж байна. Монгол улс нь эрсдэл суур амьсгалтай буюу хасах 40 градусаас нэмэх 40 градусд хүрдэг онцлог тохируулан аюулгүй найдвартай хөдөлгөөнийг хангах орчин үеийн холбоо тохиоллын системийг сонгож байна. Уулзвруудын огтлолцол. Трамвайн автомашинтай зэрэгцэн хөдөлгөөнд оролцож гэрлэн дохиогоор зохицуулагдана. Тодорхойлбол 1-р шугам болох Зуслангийн бүсээс Сүхбаатарын талбай чиглэлд Монгол Улсын их сургууль, Үлзий төв, 32-ын тойрог, Талиастын уулзвар, 7 буудал зэрэг томоохон уулзврууд байна. 2-р шугамын хувьд архивын ерөнхий газраас Сүхбаатарын талбай чиглэлд Нисэх, Ирэл, Мишель Экспо, механик инженерийн сургууль, Хаан улс дүүрэг, 75 дугаар сургууль, 120 мянгатын уулзвар, Сүхбаатарын талбай зэрэг гэрлэн дохиотой томоохон уулзвруудаар хөдөлгөөнийг гэрлэн дохиогоор зохицуулна. Трамвайн уулзврын хөдөлгөөнийг ухаалаг системээр удирдан зохицуулж, автомашин, явган зорчигч, нийтийн тээврийн хөдөлгөөнийг аюулгүй жигд удирдана. Ингэснээр трамвай сааталгүй тогтмол хуваарийн дагуу явах боломжтой юм. Замын хийцийн сонголт зам төмрийн төрөл.
Хувилтай зам төмөр ашиглана. Энэ нь дэлхийн улс орнууд ялангуяа баруун Европын орнууд хөвчлэн ашигладаг трамвайн замд тохиромжтой зам төмөр юм. Депогийн хэсэгт балластны суурьтай бөгөөд гол замын хэсэгт зүлгэн хүчилттэй байгаль дээлтэй хотын өнгө үзэмжийг сайжруулах давуу талтай. Зам төмрийг флашбат болон алюмино церамит гэсэн хоёр төрлийн гагнуураар гагнахаар урьдчилан төлөвлөж байна. Зам төмрийг гагнах буюу уулзраггүй болгож өгснөөрөө зам дээр үүсэх гэмтэл багасах, дуу чимээ буурах, найдвартай байдал бий болох зэрэг олон давуу талтай. Трамвай нь өнөөдөр олон хотод метро, автобусны системтэй хослон ажиллаж байна.